Төрийн соёлголт хүүхдийн зохиолт соёлын гавьяат цуцгалтын Даштангийн мэндэлсний 80 жилийн ойг тохиолдуулан уран уншлагын уралдааныг хүүхдийн төв номын сангаас 3-р сарын 10-наас 31-ний өдрүүдэд цахимаар зохион байгууллаа. Уралдаанд нийслэлийн ерөнхий боловсролын сургууль, цэцэрлэгүүд болон Архангай, Булган, Баяуулгий, Дархан, Дорнод, Дундгов, Дорногов, Сүгбаатар, Орхон, Төв аймагуудаас 4-5 насны ангилалд 238, 6-8 насанд 149, 9-10 насны ангилалд 89 хүүхэд нийтдээ 476 хүүхэд оролцжээ. Хүүхдийн нэр зохиулж Даштандуугаа 80 насны явуулж байгаа. Тийм учраас бид нар Даштандуугаахаа уран бүтээлийг, намтрыг сурчлах олон нийт хүүхдүүдэд таниулан сурчлах зорилгоор түн уран бүтээлийг сурталчилж байгаа. За эхний үйлрэлд бол Даштандуугаа шүлгийг хэн сайн унших вэ гэдэг уран уншлагын уралдааныг 3 насны ангиллаар явуулаад дүнгээ гаргаад өнөөдөр шагналуудаа гартуулж байна. Даштандуугийн уран бүтээл бол голдуу. Энэ бүр бага насны хүүхдүүдэд зориулсан шүлэг. Дээрээс нь хошин шүлэг. За өөр богн хүүхдүүд цээжлэхэд их төхөм ийм хөөрхөн шүлгнүүд байдгийг. Бүх хүүхдүүдийн хөөрхөн байлаа. Бүх хүүхдүүдтэй маш их баярлалаа. Дээрээс нь улам цаашдын нь хичээл сурлаганд нь өндөр амжилт хүсье. Хүүхдийн төв номын сангаас хүүхэд багчуудыг номтой нөхөрлөх, ном унших, идэвхтэйг өрнүүлэх, дадал хэвшилтэй болгох зорилготой зохион байгуулсан тус уралдааны шилдэгин шилдэг оролцогчор нийслэлийн Сакура сургуулийн 4-р ангийн сурагч Инхчих шалгарчээ. Тэрбээр хүүхдийн зохиолч Даштандгийн найз хэмээх шүлгийг уншиж уралдаанд оролцсон байна. Жамбин Даштандгийн найз шүлгийг уншсан. Өглөө иртэж хаанаас ч юм бүү мэд. Үлсэж өөх төгсөн муурын зулцаг авчирлаа. Орой ав хаанаас ч юм бүү мэд. Осгож өөх төгсөн нохон гүлэг авчирлаа. Нохоо муур хоёр нэг дор таардгүй штэ хүү минь гэж өө хэллээ. Ноцол дэжүрлцаадгүй мөн наадулчин амар заяа үзүүлэхгүй гэж эмээн юмлээ. Анх энэ Жамбин Даштандуугаа энэ улсын уралдаанд зарлахад бол би мэдээлэл олж аваад тэгээд охиноогоо бас энд оруулъя гэд хамтдаа ярилцсан. Охин маань угаасаа бүр 1-р ангиасаа өөрөө шүлэг зохиодог. Одоо 4-р анги тэгээд охин маань ч гэсэн маш туртай хүлээж авсан. Миний хувьд болохоор ер нь хүүхдүүдтэй бүр багаас нь л бүр одоо жоохнаас нь л нам уншиж өгдөг байсан. Тэгээд манай охин өөрөө сургуульд ороод 1-р ангиасаа ерөөхдөө шүлэг бичдэг. Ингээд энэ авьяас нь ингээд явсаар агаад одоо нилээн одоо ариун уран бүтээлтэй алсан битэр. Тэгээд ерөөхдөө энэ шүлэг яруу найргийг маш их сонирхдаг манай охин. Бас маш их нам уншдаг ийм охин байж байгаа. Шилдэг уран уншигчаар англилд тус бүрээс 5 нийт 15 хүүхдийг шалгаруулсан байна. Тухайлбал 4-5 насны ангилалд 1-р байр Дорнод аймаг Хэрлэн сумын 9-р цэцэрлэгийн А бүлгийн Ану дээр, 2-р байр Дундгов аймгийн 3-р цэцэрлэгийн Бэлтгэл бүлэг Ариун жаргал, 3-р байр Нэслэлийн Хаан улс дүргийн 218-р цэцэрлэгийн Бэлтгэлийн Б бүлгийн Ариун заяа, за мөн тусгай байрт Нэслэлийн 111-р цэцэрлэгийн Мөнхчин, тусгай байрт Нэслэлийн Хаан улс дүргийн 102-р цэцэрлэгийн Ахлах бүлгийн Намун байгаль нар шалгарчээ. 26-8 насны ангилалд 1-р байр Дархуул аймгийн Оюуны ирээдүйн цогцлбор сургуулийн 2-р ангийн сурагч Ану дээр, 2-р байрт Нэслэлийн Баянгол дүүргийн 93-р сургуулийн 3-р ангийн сурагч Ихшиглэн, 3-р байрт Дархуул аймгийн Оюуны ирээдүйн цогцлбор сургуулийн 3-ын Б ангийн сурагч Эрдэн Жаргал, тусгай байрт Булган аймгийн Баян Нур сумын ерөнхий боловсролын сургуулийн 3-ын А ангийн сурагч Лам Янжин, тусгай байрт Нэслэлийн 113-р сургуулийн 1-ын А ангийн сурагч Инэрэл Нар шалгарчээ. Түүнчлэн 9-10 насны ангилалд 1-р байр Нийслэл Сүхбаатар дүүргийн 71-р сургуулийн 4-ын Г ангийн сурагч Инхрилэн, 2-р байранд Нийслэлийн 136-р сургуулийн 5-р ангийн сурагч Ламдулан, 3-р байранд Баяуулгийн аймгийн Буянт сумын ерөнхий боловсролын сургуулийн 5-ын А ангийн сурагч Жинжима, тусгай байранд Нийслэлийн 149-р сургуулийн 5-ын Б ангийн сурагч Чин Хүслэн, тусгай байранд Нийслэлийн 84-р сургуулийн 4-р ангийн сурагч Мөнхчин нар шалгарсан байна. Хүүхдийн төв номын сангийн хамт олон уралдаан шалгарсан бүтээлийн эддэд шагналыг гардуулахдаа олон хүний бөөгнөрл үсгээс сэргийлж нас насны ангилалд шалгарсан хүүхдийг тусад нь хүлээ авч уулцсан. Энэ үеэр уралдааныг зохион байгуулагчид 20 царийн дэглэмийн үе сургуулийн өмнөх болон сургуулийн бага насны уншигчдийн дунд зохион байгуулсан манай уралдаанд идэвхтэй оролцсон бяцхан уншигч болон эцэг их багш нартай гүн талархал илэрхийлье. Хүүхдүүд уралдаан тэмцээнд их идэвхтэй оролцдог болсон байна хэмээлээ.